За, юу яцхан? Дэлхийн аварга уур амьсгалтай бүтэн явж гин. Шууд нэг бичлэгээс шууд ороод ирлээ өөр ертөнцөөс. Өнөөдрийн бичлэг Backrooms Disclosure Day. За, надад нэг юм сонирхолтой юу байна л да. Backrooms дээр үзүр хийсэн, тэгээд Disclosure Day дээр үзүр хийхгүйг шийдээ зүгээр билет аваад очиж үзсэн. Нэг сонирхолтой юм байгаа нь энэ хоёр кино надад айгүй юм адилхан мэдрэмж өгсөн. Яг санаандгүйгээр би Backrooms-ийн тусдаар ревю хийх гэж байгаа. Үнэхээр дэлхийн аварга мавраг гээд боломжгүй байж байгаад ялаа л да. Чадсангүй л дээ. Гэхдээ хоёуланг нь үзсэн дараа яасан гэхээр за Ken Parsons хоёулаа 2006 төрсөн хүүхдтэй лөө те залуу 2004 хүүхд биш уучлаарай залуу 2006 төрсөн залуу 20 настай. Энэ киноны project яг уран сайхны киноны project нэглэхэд 16 7 настай байсан. Зургийн авалтын үеэр 18 настай байсан те. Ийм залуу. За тэгээ нөгөөх нь бол одоо домогт кино урлагийн түүхэнд хамгийн агуу уран бүтээлчтэй нэг домогт Стивен Спилберг тийм ээ. Стивен Спилберг бол одоо 79 настай. 4 нуглах насны. 4 нуглах. Онлын хувьд илэн зүв байх боломжтой. Ийм хоёр хүний хоёр бүтээл байна л да. Гэхдээ юу адилхан санагдсан бэ гэхээр надад хийцийн чанар. Уран бүтээлч хүн 80 настай бүх цаг үеийн хамгийн агуу найруулагчдын нэг томшгүй олон агуу кинотой мэдээж олон кинотой ч суул кино байгаа ч гэсэн томшгүй олон агуу бүтээлтэй Стивен Спилберг дөнгөж 20 настай Ken Parsons хоёр адилхан мундаг зураг авалт. Мундаг өрнөл, мэдрэмж, яг өрнөж байгаа одоо дүрийн туулж байгаа зүйл тэрийг яаж одоо дүрслэлээр дөрүүдийн байрлалаар, production design-аар, хөдөлгөөнөөр яаж тэрийг илэрхийлэх вэ? Яаж тэр болж байгаа зүйлийг дүр нь хэлэхгүйгээр заавал одоо юу гэдгийг тийм үзэгчдэд шууд тулахгүйгээр тэр өрнөл тэр юм visual те одоо film making чадвараар үзүүлэх үү, мэдрүүлэх үү гэдэг тэр авьяас байна гэдэг. За Ken Parsons-ыг мэдээж Spielberg-тэй шууд утгаараа харьцуулж мэдээж болохгүй те. Гэхдээ тийм мэдрэмжийг өгч чадсан. Backrooms Disclosure Day. Бүр нарийн хариул Backrooms Disclosure Day-с илүү сайн кино. Гэхдээ Disclosure Day миний сэтгэлийг илүү их хөдөлгсөн. Би яг Disclosure Day-ийн experience-д бол маш хайртай гэж хэлэхээр байна. Маш их сэтгэл хөдлөсөн. Юу гэхээр яг айгүй ностальжик кино л доо. Тэгээ яг агуулгах юмыг харах юм бол нэг тийм 20 жиж байгаа хоцорсон юм шиг юмс байгаа. Интернетээр ч бас тэгэж ярина лээ. Гэхдээ надаа юу таалагдсан бэ гэдэг за түр хийц ирсэн тийм. Үнэхээр гоё хийцтэй тэр зураг авалт, эвлүүлэг, өрнөл, хөгжим, агуу Джон Уильямс 94 настай Джон Уильямс. Дахиад онлоор ярих юм бол яг mathematically ярих юм бол Джон Уильямс Ken Parsons-ыг өвөөгийн өвөөч байж болохоор жоохон fucked up юм болох байх л та. Гэхдээ яг агуу Джон Уильямсын шинэ скорыг кино театрт шинэ кинонд сонсно гэдэг бол зүгээр нэр төр яриг. Миний хувьд бол. За тэрнтэй адилхан Стивен Спилбергийн шинэ кино гарч байгаа өдөр нь дэлхийдээ зэрэгцэж кино театрт үзнэ гэдэг бол зүгээр л нэр төр яриг. Миний хувьд бол. Тэгээд кино нь өөрөө юм гоё байна гэдэг бол бүр гоё. Агуулгын хувьд бол Backrooms-ыг илүү агуулга талаас нь ярина. Disclosure-ийн агуулгын хувьд яг ингээд хайр гаргийнхаа Alien Mail гэдэг юм байгаа. Гэхдээ фокус нь тэр биш. Киноны narrative focus буюу өрнөл зохиол одоо агуулга гол зүйл нь ерөөсөө тэр биш. Гол юм нь юу гэхээр за иймэрхүү болсон байла. Харийнхаа иржсэн явжсэн да. За ингээд төр засгийнхан да conspiracy нууцсан байна. Тэ нэгсэн мэгсэн. За тэрийг айгуу сонирхолтой асуулт байхгүй. Spoiler юм байхгүй. Тим том юм ихтэй. Ингээ бүр хүн төрлөختөнд нөлөөлөх бүр юм fundamental суур хэмжээнд нөлөөлөх зүйлийг хүн төрлөختөн мэдэх ёстой мó үгүй мó гэдэг асуулт. За мэдвэл юу болох юм? Мэдэхгүй бол юу болох юм? Мэдээлэл таруул. Тэгээд тэрийг хэн шийдэх юм? Яагаад шийдэх юм? Яагаад тийг шийдэх юм? Хэнд тийм хүн төрлөختний өмнөөс шийдвэр гаргах их орон зай мэдлэг одоо юу гэдгийг чадвар ер нь гол нэрх мэдлээ байгаа. Ер нь хүмүүсийн өмнөөс шийдвэр ирэх нь юу юм? Хүмүүсийн өмнөөс хамгаалдаг тийм гэдэг шиг тийм. Тэр айгуу сонирхолтой. За тийм мэдээлэл хэрвээ гарчвал яах вэ? Хүмүүс ямар реакшн гарах вэ? Гарахгүй нууцлал гэхдээ нэг юм хинттэй байвал гэд ингээд айгуус тийм сонирхолтой байна. Одоо тэрнтэй тэр тийм мэдээлэл тийм амар том хүн төрлөختнийг бүр ингээд оронгоор нь эргүүлэх хэмжээний юм мэдээлэлтэй ойрхон байгаа байвал ямар шийдвэр гарах байсан бэ? Юу их байсан бэ гэдэг юм хөндөж байгаа юм л та. Энэ бол ангуудаа хөндөж байгаа сэдв бол биш кино урлагт. Гэхдээ сонирхолтой хийсэн байсан санагдсан. Яг фокус нь угаасаа тэр хэрвээ та хэд акшн кино тийм юм хүсч байвал энэ бол тийм кино бол биш. Хөгжим бүр үнэхээр гоё байсан Джон Уильямсын. Тэгээд хийц
яг нэг юм классик Спилберг одоо Спилберг ч яг нэг юм байхгүй л дээ. Өчнөө олон төрлийн кино. Гэхдээ нэг юм Спилбергийн мэдрэмж байгаад байдаг. Бүх кинон дээр биш ч гэсэн. Тэгээ тэр нэг юм мэдрэмж бол яалтчгүй байсан. Үнэхээр гоё байсан. Маш сайн кино гэж бол хэлэхгүй. Ялангуяа зохиол өрнөл тал дээр сонирхолтой сэдвүүд хөндөгж байгаа маш зохиолын гоё сайн хэсгүүд байсан ч гэсэн Дэвид Кепка одоо энэ зохиолын бичсэн хүн маань өөрөө бол айгүй юм одоо орон гарan гэдэг шиг юм сонин карьертэй бас зохиолч та 63 настай зохиолч те одоо Carlitos Way, Jurassic Park гэдэг ч юм уу Mission Impossible те олон одоо Panic Room айгүй олон сайн кинонуудыг Spider-Man 1 маш олон сайн кино бичижсэн одоо War of the Worlds-ыг хүртэлтэй Spielberg тэгсэн мөртөө дундуур нь юм сул кинонууд бас нэлээд хэд бол байдаг. Одоо Indiana Jones 4 ч юм уу те. Эсвэл одоо юу гэдгийг юуны 98 оны Brian De Palma-гийн Snake Eyes гэдэг нэг аргуу кино байдаг тэр ч юм уу те. Ингээд нэг юм одоо Jurassic World 3 ч юм уу те. Ингээд юм тааруу кинонуудаас нэлээд бичижсэн юм сонирхолтой уран бүтээлч байгаа юм л да. Тэгээд зохиол бол төгсвөл биш ээ. Сул тал бол байсан. Зарим хүмүүст бол одоо бүр таалагдчихгүй байх магадaltaй гэж бол бодож ин. Гэхдээ надаа Спилбергийн фэний хувьд зөвхөн Спилберг гэлтгүүгээр энэ кино бол одоо хийц талаасаа, өрнөл талаасаа ялангуяа хийц талаасаа бол их таалагдсан. За жүжигчдийн бүртгэн гоёсэн Wyatt Russell хөгжилтэй хөөрхөн гоё дүр бол байж чадсан. Emily Blunt holy fuck Emily Blunt энэ кинон дээр бүр нөгөө годомжны яриагаар бол идэж уусан. Coleman Domingo гоё байсан. Хин Colin Firth гоё байсан. Colin Firth, Coleman Domingo хоёрын нэг юм гоё юм бас байсан. Тэр хоёрын нэг юм туршлагатай, нас нь явцсан зөвүүн авьяаслаг те. Ийм хоёр жүжигчин нэг юм хоорондоо нэг юм тулж байгаа нэг сцен гарч байгаа бол үнэхээр супер бол байсан. Тэгээд бусад жүжигчдийн бүрэлдэхүүн одоо хин ч юм уу Josh O'Connor те Josh O'Connor ус яг бай тэжгүй сонирхолтой бол байж чадсан. Тэгээд жүжигчдийн бүрэлдэхүүн гоё ийм сонирхолтой кино байлаа хөгжим хийц театрын experience бол надад үнэхээр гоё юм кино бол байсан. Тэгээд тэрнтэй яг адилнаар Backrooms. За Backrooms-ийн хөгжим яг John Williams агуу John Williams-тэй 94 настай John Williams-тэй энэ киноны хөгжим ийм байх шаардлага байгаагүй штэ гэмээр гайхалтай бодоо олгож исэн хөгжмөн дээр нь бол зөвхөн хөгжмийн сонсгон төлөө би баг театр дахиж үзэж харамсахгүй байна. Юуг бол Disclosure Day. Тэгэхэд Backrooms бол яг хуу дахиж сонсоход бол дахиж сонсох зорилготой хөгжим бол биш. Гэхдээ тэр кинонд өрнөлдөө тэр нэг юм тавгүй учир битүүлэг дуггүй балер нэг юм тэр мэдрэмжийг sound design болон хөгжмөр үнэхээр амар өргөж өгсөн, үнэхээр амар оруулж өгсөн, үнэхээр нэг хэсэг нь бүр ингээд DNA-ийн, DNK-ийн нэг хэсэг нь байсан тэр кинон. Үнэхээр гайхалтай. Зураг авалт эвлүүлэг. Disclosure Day мундаг гэдэгтэй яг адилхан бүр илүү хамааралтай байсан. Backrooms киноны зураг авалт эвлүүлэг, за тэгээ production design те. Энэ киноны сүнс яг мэдээж бусад юм байгаа л да. Гэхдээ энэ киноны гол сүнс бол яг үнэндээ production design зураг авалт өрнөл энэ байсан. Эвлүүлэг. Энэ бол бүр гайхалтай. Энэ Backrooms бол юм цочоодог хоррор биш. Цочоох зүйл барыг байхгүй. Зүгээр нь тухгүй байхгүй. Тэгээ psychological horror гэж би бодож байна. Миний хувьд. Энэ бол ерөөсөө яг угаасаа нэг дүр нь одоо Renate Reinsve-гийн дүр гол хоёр дүр шүү дээ. Renate Reinsve гэж дууддаг байж магадгүй шүү гэлээ. Юу тэгээд Chiwetel Ejiofor те. Renate Reinsve-гийн дүр бол одоо юм сэтгэл зүйч хүний дүр. Тэнгүүд энэ бол яг сэтгэл зүйн триллер хоррор кино байхгүй. Энэ киноны яг болж байгаа тухгүй яг нөгөө түр хийсэн шүү дээ. Яг сүнсэн гэж байгаа тэр өрнөл зураг авалтаар продакшнаар шийдсэн юм эвгүй тухгүй заваан за мэдээж амар те. Ийм зүйлүүд яг урлаг өрнөл зохиол талаасаа өрнөж байгаа ч гэсэн яг киноныхон сүнсийг нь олон юм дээр яриад байна л да. Айгу сүнслэг кино байжээ. Гэхдээ зүгээр гол юм цөмөн. Юу юм бэ гэдгээр хүний трама нэг нь хүний трама хүнийг том трама хүнийг яаж тодорхойлдог? Тэр травматайгаа хүн дийл хийж чадахгүй үгүй юу? Чадсан ч яаж тодорхойлж болох? Чадаагүй ч яаж тодорхойлж болох? Чадна гэдэг нь өөрөө тэр травмаг ингээ болцсон гэд алга болж байгаа гэсэн үг биш гэдэг бас тэ. Нөгөөх нь бол хүн өөрийгөө дотгошоогоо харж бүх талтайгаа, бүх нюанстайгаа, бүх өнгө тал одоо хэлбэр тэ тэрнтэйгээ өөрийгөө харж тэрнүүгээрээ толиор харахгүй болвол фильтрдэж хараад хайж хараад ч юм уу өөрийгөө харахыг хүсэхгүй байх ч юм уу хүлээн зөвшөөрөхийг хүсэхгүй байх гэдэг өөрөө хүнийг юунд хүргэдэг вэ? Юугаа мартдаг вэ тэрнээс болоод? Эсвэл өөрийгөө
хэн болгодог вэ те бусд хүмүүст ямар санагдуулах болон өөртөө. Тэр нь тэгээд эргэн тойрон өөрийнхөө хайртай дотны ч юм уу эсвэл бусад хүмүүст яаж санагдуулах, тэр нь амьдралд нь яаж шууд утгаараа болон шууд бусдгаараа нөлөөлөх гэдэг ч юм уу. Иймэрхүү сэдвүүдийг хөндөж байгаа байхгүй backrooms-ын гол зүйл нь, гол цөм нь. Гэхдээ маш сайн эцэл би гайхаад үнэхээр гайхаж байна. Яаж 17-8 настай хүн энийг ингэж буулгаж скрипт нь бол үнэхээр сайн скрипт байгаа байхгүй. Энэ санааг ингэж буулгаад тэгээд кино хийх гэдэг чинь өөрөө айгүй хэцүү процесс шүү дээ. Амар креатив тасархаа хүн байсан ч гэсэн project-ийг найруулж ингэж хариуцаж ажиллаж авч явна олон зуун хүнийг ингэж хариуцаж ажиллана гэдэг бол тийм амар зүйл биш. Ялангуяа одоо ийм за би домогт гэлж энэ хоёр жүжигчнийг бол орчин цагийн одоо ялангуяа 10 20-д оны бол домогт хоёр жүжигчин боллоо шүү дээ. Энэ хоёр бол яг нөгөө бүр классикуудтай ярихгүй ч гэсэн. За орчин цагийн супер те. Ийм хоёр супер жүжигчнийг ингэж найруулж ингэж ажиллана гэдэг бол үнэхээр хэцүү ажил. Гэхдээ энэ дээр бол Kane Parsons тусалцаа маш их байсан баг. Юу гэхээр маш олон том продюсерд ажилласан. Энэ дээр бол James Wan ажилласан, Osgood Perkins ажилласан, Sean Levy ажилласан. Sean Levy-гийн мэдрэмж бол байсан шүү энд. Нэг тийм Stranger Things-ий мэдрэмж бол байсан. Тэгээ Will Sudik гэж хүн яг одоо screenplay-ийг бичсэн. Яг мэдээж зохиол юм дээр хамтарсан байгаа. Kane Parsons хамтарсан байгаа. Гэхдээ яг зохиолын кредит ганцхан Will Sudikт байгаа. Тэгээ Will Sudik бол одоо юуг энэ Homeland, Ash vs Evil Dead, Westworld гэсэн зурлууд дээр бол одоо зохиолчоор ажиллаж исэн юм туршлагатай зохиолч бол юу яасан байгаа. Backrooms дээр зохиолчоор бол ажилласан байгаа. Тэгэхээр тусцаа бол байсан. Гэхдээ тусцаа байлаа гэд зүгээр яасан гэсэн үг шүү дээ. Энэ хүний одоо авьяас мэдрэмж гүйцэтгэл ямар мундаг байсан бэ гэдгийг бол магтахгүй байхan. Арга алгаа тэгээд backrooms бол үнэхээр сонирхолтой байлаа. Тэгээд ерөөсөө амьдралдаа тооцоолж байгаагүй нэг юм сонирхолтой хоёр киноны нэг юм double review болол хийчлээ санаандгүй. Тэгээд таалагдсан гэж найдаж байна. Одоо 6 сарын 22-нд юу байгаа шүү. 22-наас эхлээд нэгд өдөр болгон House of the Dragon-ийн шинэ анги болгоныг үзэн ямар нэг юу байхгүй, такс байхгүй, таад маань ирээ. Зүгээр сайхан хоол уух юм аваад тухтай гой үйлчлүүлээд үзээрээ англи хадмалтай шууд HBO Max-аас нь англи хадмалтайгаар бол үзцгэн өндөр чанартай дууралттай дэлгэцтэй ингээд аягүй гой үзцгэн юуны Их Найд Plaza-гийн 5 давхурд Trillion Lounge гэдээ байгаа. Их Найд Plaza ч юм бол ер нь бүх газар бүх байрлалаас аюулгүй ойрхон штэ. Ер нь бол яг банк тэрүүгээр явдгуу ч юм Их Найдад очиагүй хүмүүс анзаардгүй болохоос яг харах юм бол аюулгүй ойрхон бүх газраас алхаад ч юм уу машинтайгаа аюулгүй ойрхон очих боломжтой зогсоолын асуудал байхгүй том ийм бол байгаа. За тэгээд 7 сарын 16-ны шөнө Odyssey-ийн шөнийн тусгай үзэр бол бас тасбар захиалга бол эхэлсэн явж байгаа шүү. Тэгээ хамт байгаарай. 100 мэдээ ижлэгээ авахтай хамт байгаараа сонирхож байгаа хүмүүс байх юм бол Асаа циркийн зүүн талд FanFest гэх асар байгаа. FanFest асар дээр дэлхийн уран шалралт тэмцээний бүх тоглолтуудыг гаргана. E-sport одоо Монголын тоглолтуудыг гаргаж байна. NBA-ийн 5 дахь тоглолтыг гаргана. NBA Finals-ийн тэр гэхдээ энэ бичлэг ороход 5 дахь тоглолт болцсон байж магадгүй. Тэгээ үргэлжлүүлээд одоо бүх мөх 100 наадан байгаа юм чинь тий. Гарна ингээд агүй олон юмнууд гаргаад явна шүү. Тийм учраас хамт байгаарай. Том тоглолтууд дээр бол би хөтөлбөр бас тэнцээ хийн. Тийм. Тэгээд хөлбөмбөгийн контент үзээрэй. Би ч хөлбөмбөгийн контент хийж байгаа. Шууд яваад ороод ирлээ. Тийм. Тэгээд дараагийн бичлэг контентуудаараа уулзлаа. Баяртай.